BYD. Build your dreams. BYD. Build your dream. BYD. Build your dreams. Бүрэн аюулгүй байдал. Таны тав тух. Ирээдүйн амьдралын баталгаа. Энэ бол Build Your Dreams. Учирлаас Car Guide. Учирлаа нь өнөөдөр та бүхэндээ дэлхийн зах зээлд Tesla-г ардаа орхисон Хятадын алдарт брэнд BYD брендийн Song Plus Champion машиныг танилцуулах гэж байна. Үнэхээр галзуу машин. Бүх заавар нь англи хэлээр. Хангалттай зайтай байгааг та бүхэн харж байгаа. BYD брендийн машин нь 360 камертай. Мэдээж 90 градус эргэдэг таблет дэлгэцтэй. BYD брэнд нь Хятадын цахилгаан машины дэлхийн номер 1 брэнд юм. Болор мэт жижигхэн рычагтай. Та бүхэн харж байгаа байх. Салоны гэрэл, LED таблет, аялал зугаалга зуны цагт люкс шиг сайхан юм хаана байх вэ? Мэдээж BYD-гийн Song Plus Champion ийм том логотой. Мэдээж манай Song Plus бол дөрвөн талынхаа зай мэдрэгч нь сантиметрийн нарийвчлалтай харуулдгаараа онцлогтой. Учирлаад нь таалагдсан хамгийн гоё юм нь юу вэ гэвэл Song Plus Champion-ы салоны туузан гэрэл нь ингэж яваад хаалгатайгаа хамт асдаг. Та бүхний харж байгаагаар арын хаалга нь автомат онгойлгогчтой. Мэдээж автоматар хаагдана. BYD брендийн Song Plus Champion машиныг худалдаж авахыг хүсвэл 125 сая төгрөг танд шаардлагатай. А гэхдээ хувь лизингэд хамрагдах боломжтой бөгөөд та 30-аас 50%-ийг байршуулад 1.6-аас 1.9%-ийн хүүтэй лизингэд хамрагдах боломжтой. Яармагийн 1-р буудлын Автокомын нэг давхрын 102 тоод JF авто худалдааны төв. Баярлалаа. Учирлаас Car Guide.